Алис гэдэг аав ээж хүү бүтэн өнчин охин асрах газар 17 нас хүртлээр өсөж том болж одоо тентхийн сургалт боловсрол бүх зүйлийг авсан байдаг. За 17 нас хүрсэн учраас амьдралын их даалаад өөрөө бие дааж явахаас өөр одоо ямар ч арга байхгүй. За энэ үед нь түүний одоо загалмайсан ээж нь юу гэж хэлсэн бэ гэхээр одоо мэдлэг боловсрол мэрэгжил сургалт энэ төр гээд явхад бас их хэмжээний цаг орох юм байна. Тийм учраас одоо миний нэг таньдаг нэлээд хөрөнгөтэй мөнгөтэй баян хүн одоо эрүүл мэндийн шалтгааны уулмаас одоо өөрийнхөө гэрт өөрийг нь асрах тийм асрагчийн ажил оронтой байгаа. Чинь хүнтэй ойртож ажиллаа итгэлийн олоод явах юм бол цаашдаа чиний ирээдүйд хэрэгтэй гэдэг бас саналыг хэлсэн байдаг. За загалмайсан ээж гэж ямар хүн байдаг вэ гэхээр яг асрах газар хүүхдүүд бол байж гин. За улс одоо эцэг эхийнхэн үүргийг орлоод хариуцахаас гадна одоо үр хүүхэдгүй ч юм уу янз янзын одоо настай янз янзын эмэгтэй эрэгтэй хүмүүс очоод тухайн асрах газар хүүхдүүдийг одоо загалмайлсан гэж одоо эцэг их болж болдог байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр яг эцэг эхийн эрх өөрийг хүлээхгүй гэхдээ чөлөө цагийг нь хамт одоо өнгөрөөж хамтдаа хот хүрээ явах дэлгүүр хошоо хийсэх гэх мэтээр ингээд ямар нэгэн байдлаар орон зайгийн нөхөх иймэрхүү үйл ажиллагаа сайн дурын үйл ажиллагаанууд явагддаг байгаа. За Алис бол өөрийнхөө ээжийг бол бүдэг бадаг санан аавыгаа бол мэдэхгүй, аавыгаа ерөөсөө харж байгаагүй. Ээж нь түүнийг баг байхад одоо хүнд өвчний улмаас насарсан учраас Америкийн засаг захиргаа хүүхдийг шууд одоо асрах хамгаалах эрхийг энэ өөр хүлээж аваад тухайн Алис охиныг ингээд асарч хамгаалсан байгаа. За загалмайсан ээж нь түүнд юу гэж зөвлөсөн бэ гэхээр энэ хүнийг сайн дагаад сурах юм бол цаашдаа чиний ирээдүйд хэрэгтэй цалин мөнгө нь бас дайжгүй. Чинийг уулзаад үжээцээ гэдэг тийм саналыг бол тавьсан. За ингээ Алис охин тухайн үед одоо явж очоод 67 настай нэлийн бас хурган баян мөнгө төгрөгтэй нэр хүндтэй нөлөө бүхий нэг эрхэн дээр очсон. За тухайн хүн бол яг насны юунаас болоод нүдний үйл ажиллагаанд нэлээд доголдоод ерөнхийдөө харанхуй буюу сохор болчихсон байсан. За тэгээ сохор байсан учраас өөрийнхөө одоо наануу цаануу жижиг сажиг юмыг өглөө оройны цай хоолонд бүх зүйлийг нь одоо бэлдэж явах заавал нөхөн хэрэгтэй болсон. За өөрөө угаасаа 4 хүүхэд нь том болсон. Эхнэр болон өөр аж хүчний олон хүнтэй учраас тэднэртэй бас саад болохгүй яг өөрийн гэсэн гарын хүнтэй байя гэдэг тийм одоо зүйлийг бол найзтай хэлсэн байдаг. За найз нь буюу загалмайсан ээж нь Алисыг 15 хүрэхэд одоо түн зуучлаад тэгээд тэднийг ажиллахаар бол бүх зүйлийг бол тохирсон. За ингээд мэдээж аавгүй өссөн, ээжгүй өссөн одоо Алис охин шууд амьдралын их талаад гараад нэлээд баян айхтар шаран шантай за нэр хүндтэй нөлөөтэй тийм хүний одоо туслах одоо зарц маягийн тийм ажилд бол орж байгаа. За ингээд тухайн хүний шаран шин бол хэцүү байсан ч гэсэн Алистэй үргэлж зөөлөн хандаж дөнгөж 17 настай охинтой охин учраас одоо бас түүнийг бас ингэ ширүүлээд байхгүй гэж хичээдэг. За тэгээд нүд ам нь ингээ сохор байгаа ч гэсэн бас ерөнхийдөө оюун санаа хүнтэй харьцах бизнес санаа энэ төр нь бол ерөөсөө хараагүй. Хажуугаар нь бас ажил төрлөө хийгээ наав цаагуургаад утас шөрмсөөр бас ажил төрөл амжуулдаг байсан байна. За тэгээ өглөө орой захиа ярих, захаанд хариу үжих, гарын үсэх зурах бүх нарийн ширийн ажилд бол хүүхдүүд нэр туслахаас гадна Алис бас итгэлийн олсон учраас бас зарим зүйлүүд дээр гарын үсэх зурвалгахт нь бол хажууд нь бол тусалдаг байсан байгаа. Хирургийн хүн бас буруу зүрх дээр гарын үсэх зурчихыг гэдээ бас нэлээд сэргийлнэ. Гэхдээ энэ Мартин гэдэг нэртэй одоо энэ 67 настай настан бол Алист итгэж байгаа учраас Алисаар тухайн загтлуудыг уншуулж одоо өөртөө яриулж ойлгоод тэрэндээ таарсан хариу үйлдэлүүдийг бас Алисаар хийлгэж ийсэн бас их итгэлийг үлдээсэн. За мэдээж ийм их итгэл, ийм их хариуцлагатай ажил хийж байгаа учраас Алисын цалин мөнгө бол үнэхээр хангалттай. 17 наснд байхгүй одоо хэмжээний цалин бол авдаг байсан. Нөгөөх нь үнэхээр баян хүн, дээрээс нь бас нэр алдартай өөрийнхөө нэр хүндийг бас бодсон ч бас найзаагаа бодсон ч гэсэн энэ охинтой бол айгүй зөөлхөн харьцаж байсан. За тэр 4 хүүхэд байгаа гэдэг. 4 хүүхэд нь бол яг аавыгаа 67-наас хүрсэн үед нь бүгд сургууль соёлоо төгсөө аавынхон одоо бүтээн байгуулсан том компаниудыг бас хувааж авч чиглэлээр нь хөгжүүлж байсан. За тэгээ ингэж хөгжүүлж байхаас гадна аавынх нь ерөнхийдөө эрүүл мэнд цаашаа дөрөөд чинь цаашдаа одоо эд хөрөнгөөн дээр нь
хэрхэн те хуваарлалт хийх үү, яах үү гэдэг дээр бас хүүхдүүдээ санаа оноо бол нэлээд зовж исэн байдаг. За алис бол энэ бүх зүйлийг бол харж байгаа. Тэгээ мартин гэдэг одоо өвгний өглөө оройны хоол, өдрийн хоол, одоо те солих хувцс бүх зүйлийг сайхан ингээд яг өөрийнхөө аав өвөө мэт одоо ингэж бэлдэж чин үнэт сэтгэлээр ажиллаж ирсэн. За тэгээ янз янзын одоо шалгах ажиллагаанууд бол явагдана. Ерөнхийдөө баян тансаг хүмүүс чинь бас өөрийнхөө хүрээлэл гадны хүн оруулж байгаа учраас бас те янз янзын юм болчих вэ, туршуул байх вэ, ийм байх вэ гэдэг үүднээс жижиг сажиг зөндөө болон одоо тийм шалгалтуудыг бол хийдэг. Жишээ нь хэлэхэд одоо юу гэдэг нь те мөнгө төр бэлэн алт эрдэнэс энтэн тавьж тэрийг авах нь уу, яах нь уу гэдгийг хардаг ч юм уу гэдэг янз янзаар хүнийг бас шалгадаг, сорьдог тийм ажиллагаанууд бол байдаг байгаа. За ингээд алис энэ бүх зүйлүүдийг л амжилтаа давсан. Тэгээ хамгийн гол нь Мартин гэдэг хүнтэй ажиллаж юу нь гоё юмсан бэ гэхээр угаасаа аавгүй өссөн. За тэгээд ийм айхтар одоо тэг хүний хажууд ингээ юм суралцсангаа хангалттай цалин авангаа ажиллахаас гадна энэ хүний нөмөр нөөлөг одоо аав хүн шиг тэр мэдрэмж нь бол алис айгүй гоё байсан. Тэгээд өөрийнх нь хизээч амьдралд амсаж үзээгүй тэр мэдрэмжийг бас Мартин өгдөг байсан учраас алис одоо тэ дарга босс гэж харьцахаасаа илүү бас өөрийнхөө төрсөн эцэг шигээ бас сэтгэлээсээ гүн хүндэлдэг байсан ба. За энэ хүндлэлийг бол Мартин өөрөө ойлгоод заримдаа ингэж хэлж ирсэн байдаг. Би 4 хүүхэдтэй. Тэгээ 4 хүүхэдтэй бага залуугаас нэглүүлээд хамгийн өндөр боловсролтой сургууль, хамгийн гоё хоол, машин тэргээр хөгжүүлээд явсан. Эцсийн бүлэгт одоо намайг ингээд ядраад ирэхэд миний 4 хүүхэд 4 тийш явсан бизнес өгөөд ингээд алга болцсон байж идэг. А гэтэл чи бол энгийн амьдралаас тэр цэцмээ одоо ингээд асар газраас гарч ирсэн мөртлөө хүн зарим хүнд бараг байхгүй хэмжээний юм сайхан сэтгэлтэй байж байгаа чи намайг үнэхээр гайхшруулж байна. Би хүүхдүүдээ боловсролтой, дипломтой, мөнгөтэй, төрхтэй, чадaltaй болгож өсгсөн ч гэсэн чамд байгаа шиг юм сэтгэлтэй болгож өсгөж удаагүй. Тэгээ эндээ бас жоохон харамсаж явдаг гэдгээс Мартин бол хэлсэн. За Мартин тэгээ тэгж хэлэхээс гадна одоо Алисийн ирээдүй болон түүний үзэл бодол, мэдлэг мэргэжил бүх зүйлд одоо анхаарал тавьж эцэг хүний бүр тийм нарийн ширийн зөвлүүд, бизнесийн ноён ухаан, мөнгө төргөө хаана яаж байрлуулах гэх мэтийн бас одоо чиглүүлэгч маягийн бол ажлыг бас давхар хийж ирсэн байна. Тэгэхээр хэр баргийн хүнд одоо дөнгөж 17-8 настай ингэж амьдралд хөлөө олох явж байгаа хүнд ийм өдийн зэргийн туршлагатай хөрөнгөтэй мөнгөтэй нөлөөтэй хүн нөлөөлнө гэдэг бол маш их цаг хугацаа боломж зүйлийг бол товчилж өгдөгөр бол ялгаатай байдаг. За ингээд алис одоо тэднийд ажиллаад 5 10 цаастаа болоо цаашдаа ерөнхийдөө өөрөө хүн амьтандаа суугаад явах гэсэн боловч одоо Мартиныг орхиод явна гэдэг бол өөрт нь үнэхээр хэцүү зүйл байсан. За мөнгө төргөндөө ч биш ерөөсөө яг эцэг хүн шиг хайрлаж байгаа учраас тэр хүнийг одоо хажуугаас нь холдож чадахгүй өнөөдөр цайгаа уусан болов яаж байгаа бол би хаана яаж байгаа бол гэсэн байдлаар ингэж явсан. За ингээд ерөнхийдөө янз янзын амьдралтай цаг хугацааг үдсээр байгаа ингээд энэ хүн маань 80 насны хүрдэг. За ингээд алис тэднийд аль хэдийн 13 жил буюу 30 нас хүртлээ одоо Мартин гэдэг хүнээр амьдраад тэгээ 80 настай Мартин гэдэг хүн цаашдаа ерөнхийдөө биеийнхаа нэлээд муудаад нүд чиг сонсголууд нь ерөнхийдөө бас хэцүү болоод өөрийн гэсэн гэрээслээ бас бичээ өөр хүүхдүүд нь бас илүү давтамжтай авраг ойртож ирж бас нарийн ширийн 8 панц дээрээс нь одоо хамгийн гол зүйл бол гэрээслэл буюу одоо хинд хэний юуг өхөө нас барсны дараа ямар нэгэн зүйл одоо ингээд үл ойлголцох асуудал гараад үр хүүхдүүд нь хоорондоо алаан хядаандаа тулах үе гэдэг дээр бол олон хүмүүс өмгөөлөгчнөр одоо ар гэрийнх нь санаа зовж байсан. За хүүхдүүд нь хүртэл санаа зовж байсан. За хүүхдүүдээ хэн хинбэ, хэн ямар чиглэлээр мэрэгсэн бэ гэдгийг мэдж байгаа учраас Мартин өвгөн өөрийнхөө үлдсэн цаг хугацааг аль болохоор амар тайван өнгөрүүлэхийг бол хичээсэн. За ингээд нэг өглөө босоод одоо өглөөний цай бэлдээд байж идэл одоо Мартины нэг дунд хүү гарч ирээд алисиг нэг айтаахан өглөөний цай бэлдээд аавын цайгаас гадна надад бас нэг айтаахан бэлдээд гэдэг тийм захирангүй өнгөдөөгөр одоо нэг тушаал өгсөн байдаг. За үүнийг одоо Мартин өвгөн сонсонгуудаа хүүрөөгөө бол асар хүчтэй ууралсан. За чи миний алистэй ингэж харьцахгүй шүү. Алис бол одоо 13 жилийн турш өнөөдөр миний харах нүд сонсох чих миний бүх зүйлд одоо ингэ тусалж байгаа итгэлтэй хүн байгаа. Чи энэ хүнийг ингэж боол шиг зарц шиг харьцна гэж байхгүй шүү. Би чамайг яхад ингэ үзлүүлээд ингэж харьцах юм бол чамайг хүү гэж бодоход болно шүү гэж хэлсэн. За тэнгуут нь дунд хүн одоо аавда гомбод юу сүртэй алисаас одоо дутуу намайг үнэлж байгаа мó тэр гэсэн хэд үг шидчихэд гараагаар явсан байдаг. За алис бол яг эцэг хүү жоохон толгойцоход эвгүй мэдрэмж авсан ч гэсэн бас Мартин дээр хуржээд өглөөний цайгийн бэлдэж өгөөд хажууд нь суусан. За тэгэхээр Мартин өвгөн
хүүгийнхээ өмнөөс бол уучлалгүйсэн байдаг. За ингээд би бол ийм зүрх сэтгэлдээ ухаалаг хүүхдүүд бол өсгөж чадаагүй, мөнгөтэй төрхтэй нэр хүндтэй хүмүүсийг бол өсгөж чадсан. Тэгээд миний хүүхдийн гаргасан энэ бохир заван аашийг эн чи уучлаарай би тэгээд хардаг нүдтэй барьдаг чадалтайхан байсан бол наадах чинь бас нэг 5 салабоо өндрөх байлаа энэ төр гэдэг тийм ярьдаг. Тэнгүүд Алис гэдэг 30 настай бүсгүй бол явж ерөнхийдөө би танд л ажилладаг. Тэрнээс таны хүүхдүүдэд ажилладаг. Таны хүүхдүүд надад ямар аншин гаргана яа нүг надтай хамаахгүй. Хамгийн гол зүйл бол би таныг л одоо амар тайван байлгах хамгийн сүүлчийн мөч хүртэл чинь ингээ байх өндөр хүсэлтэй гэдгийг хэлсэн. Тэнгүүд нөгөө Мартин за энэ бүх зүйлд чинь үнэхээр их баярлаа. Тэгээ тун удахгүй чиний төрсөн өдөр болно тийм үү гэхэд Алис тийм 3 хоногийн дараа одоо миний төрсөн өдөр болно гэж хэлсэн. Тэгэхэд Мартин нөгөө чиний төрсөн өдрийг хэдүүлээ гэр бүлээрээ одоо энэ сайхан байшиндаа тэмдэглэнэ гэсэн. Тэгэхэд Алис за хэрэггүй одоо таны хүүхдүүд бас дургуутсах би зүгээр найз нөхөд үргэлжлэх залуутайгаа бас наануу цаана угаад ганц хоёр газар ороод ингэ тэмдэглэж болж гэнэ гэсэн чинь нөө тэр хамаа авахгүй тэрийг чи өөрөө орой хий ямарсан өглөө болон ажилдаа ирэхэд чинь би чамд жижигхэн хөөрхөн бас юм бэлднэ гэдэг тийм үгийг бол хэлсэн байдаг. За ингээд 30 насны төрсөн өдөр буюу ерөнхийдөө эд хөрөнгөтэй эдийн засаг талаасаа хувь хүнийхээ хөгжил талаасаа юм сүзэдлийг тайлах оюуны өндөр мэдлэгийнхээ ачаар Алис хүн 30 настай одоо бүх зүйлэн сайхан тэгшэрч гисэн одоо Мартин өвгнөөс ингээд салаад явхад бол ямар ч асуудал байхгүй. Гэхдээ нэг хар баг наснаас хажууд нь байсаар байгаа яг өөрийнхөө аав шиг өвөө шиг харилцуучаас бас ингээд ярилдаж уралдаач юм аагаар авч ямар ч боломж байхгүй. Яг харахгүй л сэтгэлд нэг юм тэгэлдэд байсан бэ. За ингээ өглөө ирэхэд бол одоо Мартины 4 хүүхэд одоо бас бусад жолооч өмгөөлөгч нар өчнөө олон хүмүүс ирчихсэн. Найз нөхдөд цуглдсан байсан. Тэгээ Алис охин гахаад юу олон та зөвлөж байхад өнөөдөр чиний төрсөн өдөр учраас бид нар чамд хүндлэл үзүүлэх гэж байна. Өнгөрсөн 13 жил миний одоо шадар туслах байж өнөөдрийг хүртэл өдөө зэрэгтэй намайг асарсан чамд бид нар бүгд өртөө бүгд баярлж байгаа гэж хэлсэн. За ингээд 4 хүүхэд нь бол яг аавыгаа Алистай амир сэтгэл гаргаад байхад заримдаа бас чиг хийгээд аав ерөөсөө өөрийнхөө хүүхдүүдийг ойлгохгүй өрөөлийн хүүхдийг олгоод ингээд авах юм. Энэ охин одоо яаж аавын толгойг бадчих вэ гэсэн бас хурган ховж хоорондоо гүйлгдэг байсан байгаа. За ингээд Мартин өвгөн гарч ирээд одоо төрсөн өдрийн мэд хүргээ тэгээд сайхан тэврээд Алисыг одоо дагаад гарыг гэж хэлсэн. За ингээд бүгдээрээ одоо тухайн цэцэрлэг ташаандаа гарч ирэхэд айгүй хөөрхөн сүүлийн загварын машиныг ингээд айгүй гоё ингээд мандаг юмар ингээ оргоо тавьчихсан. За энэ бол одоо чиний 30 насны төрсөн өдрийн бэлгээ чинь бэлгийг авах эрхтэй гэдгийг бол Мартин өвгөн хэлсэн байгаа. За тэнгууд энэнийг хараад одоо Алис ихээр гайхаж та надад ийм өндөр хүндлэлтэй эдийн зэргийн машин тэрийг авч бол хэрэггүй байсан шүү дээ. Угаасаа л та байгаагаараа хандж байгаа хандлагч нь өөрөө надад хамгийн том бэлгэжтэй гэж хэлэхэд бол үгүй би чамд заавал нэг бэлэг өгөх ёстой гэд тухайн машиныг өгсөн. За энэ үед одоо өвгөрөө 4 хүүхдүүд аль хэмжээний нэлээд хөрөнгө нөлөөтэй томтой гадаадуудын сургууль төгсчихсөн боломжийн амьдралтай хүмүүс мөртлөө аав нь ингээд нэг юм үүслэх зарчтай бас дажгүй 40-50 мянган долларын хөөрхөн машин тэр бэлгэлж байгааг хараад бас жоохон хоорондоо жигжүүг хийсэн. Энэ юу яагаад ийм машин авах хэрэгтэй энэ төр гэдгээ сонсогдох маягаар хэлсэн байна. За үүнийг сонссон Мартин өвгөн бас ихэд игдүүцэж хүүхдүүд руугаа нэг муухай одоо ярвас хийчээд тэгээд Алисыг дагуулад өрөөндөө орцгоосон байдаг. За ингээ өрөөндөө орж ирээд араас нь нөгөө нэг 4 хүүхэд болон өмгөөл байх хүмүүс орж ирэхэд бол хэлсэн байгаа. За та нар бүгдээрээ суужээ. Тэгээд өнөөдөр Алисын төрсөн өдөр учраас би одоо Алис зориулаад бас ганц 2 зүйлийг бэлгэлэхээс гадна бас хэлэх зүйлүүд байгаа гэж хэлсэн байгаа. За ингээ хүүхдүүд нь цуглаад ингээ суудсан бүгдээрээ сайхан цэмцэгнээл мөнгө төрөгтэй болчихсон. Бид нэр одоо дэшээ доошоо танилтаа нэг ядарсан зарцтай бас ингээ ширээн дээр зэрэгцээ суугаад тахын хаа энэ гэсэн маягаар сууж исэн. За тэгтэл Мартин өвгөн бол яг амьдралын нарийн ширийн бүх зүйлийг үзсэн 80 наслц учраас бол тэгээд өөрийнхөө гэрээслэлийг бол одоо танилцуулах үйл ажиллагааг давхар явуулна. За ингээ өмгөөлөгч болон бас бус одоо ах トゥ нар нэрч гисэн учраас энэ одоо гэрээсэл танилцуулах үйл ажиллагаа бол бас нэг зүйл болж байгаа. За тэн дээр 4 хүүхдээ цуглуулж байгаа юу гэж хэлсэн бэ гэхээр
Одоо ингээд та нарын хариуцаж одоо явж байгаа компани бизнесүүдийг бол та нар өнөөдөр хүртэл амжилттай авч явж байна. Тийм учраас одоо тэ намайг өгснээ дараа эдгээр хөрөнгө одоо бизнесийн үйл ажиллагаануудаа бол та нар авч явдгаар аваад яв. Харин энэ байшин одоо тэ энэ шилтгэн дээрээс энэ газар тэ энд байгаа бүх машины цуглуулга өөр одоо өчнөө энэ байшинтай хамаарал бүхий зүйлүүдийг би өөрийнхөө үйлчлэгч Алисад одоо гэрээсэлж үлдээж байна гэдэг үг хэлсэн байгаа. За тэнгуүч нөгөө дөрвөн хүүхдийнх нь эмэгтэй нь яг тухайн одоо тэ аавынхон орд харш одоо машины цуглуулга бас бус морьч гэдэг юм уу тэ энэ зүйлүүдийг нь өөрөө аавн дараа нь тэрийг бас дүүнэртэйгээ ингээ хуваана гэсэн тийм төлөвлөгөөтэй байсан. За гэтэл үнэхээр юм ил гайхацэл хөвгрөөд шууд тэр дундаас эсэргүүцэж аавынхуудаас босч ирээд та яхаараа тэ бидний одоо дундын эд хөрөнгийг одоо энэ зарцад ингэж дураараа бидэнтэй ярьж үлдэхгүйгээр өгдөг юм бэ гэдэг тийм хатуу хахир үгийг бол хэлсэн. За өвгөн бол хариуд нь Алисад чамд байхгүй сэтгэл байдаг. Дээрээс нь чи миний эрүүл мэнд тэ цаашдын хувь заяан санаа зовдгоо дандаа миний нэр дээр байгаа үйл хөдлөх хөрөнгө бизнесүүдэд санаа зовж ирсэн чинь би олон жилийн өмнөөс мэддэг учраас чамайг ийм хүн учраас би Алис ингэж их сэтгэл гаргаж эдийн зэргийн одоо хөрөнгө мөнгийг бол үлдээж байгаамаа. Тэгэхээр чи энэ зүйлтэй бол маргах хэрэггүй. Миний одоо үлдээж байгаа гэрээсэл бүгд аль биесны хуулийн дагуу одоо ингээд лизинг нэр дээр очихоор гар хөлийн үсэг нотариотой өнгөрч нараа ингээд байлцаад ингээд болж байгаа гэж хэлсэн. За октод болон хөвгүүд нь бол бүгд эвгүүцэж одоо тэ аавынхаа үнтэй цуглуулаад одоо тэ янз янзын зүйлийг өөрсдөө бас дотроо сэмхэн тэрийг энийг би аавна гэж бодож исэн одоо тийм их хүлээлт бол ингээд байхгүй болж байгаа. Хууль ёсны хувьд ч уламжгүй болчих байна. Аавынх нь өөрийнхөө сүлийн захиас нь ч ингэж тарсан. За ингээд ахтуу дөрөв нөгөө Алис руу их сүртэй хараад миний аавын толгойг чи яаж эргүүлдэг байна гэх мэтэр одоо янз янзын үг хэлсэн. За Алис тэгээд би энэ зүйл болно гэж мэдээгүй. Би энэ зүйлийг авахгүй гэж хэлсэн. Гэтэл Мартин өвгөн бол чамд заавал өгөн тэгээд үргэлжлүүлээд бас чамтай яриа надад байгаа. Та нар бүгдээрээ гарч ий гэж хэлсэн. За ингээд дөрвөн хүүхэд нь унтуцаа түнтэгнээд гараа явсан. Араас нь өмгөөлөгч болон тэ ах トゥ нөлөөтэй найз нөхөд одоо нөгөө загламсан ээж мэд баахан хүмүүс бүгд хаалганы гаднаас нь хаагаад бол бүгд гарцгаасан. За өвгөн одоо иймэрхүү гал асаасан айхтар ярьцлага хийсний дараа Алисаас бас уучлалт гуйгаад өдөө олон жил тэ ингэж одоо асарсанд үнэхээр баярлдаг шүү. Тэгээд надад одоо цаг хугацаа маш бага үлдсэн. Тэгээд ямар ч үсэн амжид чамд энэ одхаш одоо байшин саваа ингэж өгч байна гэдгийг хэлсэн. За Алис бол үнэхээр гайхаад эгэлзээ 50 эгэлзээ 5 хүүхэд төгсөн дээрхаа би бол яг хуу таны тэ хажууд ажиллаад 5-6 хураас нь тэгээд тэрнээс гадна таны надад өгсөн бизнесийн мэдлэг онол одоо энэ бүх зүйл чинь одоо надад бас боломж юм байгаа учраас би цааш өөрөө гайтах аваа явчихна гэдгийг хэлсэн. Гэтэл өвгөн яг хөө тэр талаараа бол тийм гэхдээ энэ бүх эд хөрөнгөний бас тодорхой хэсгийн хувийг чи авах хууль ёсны эрхтэй хүн юм а гэдгийг хэлсэн. За энэ үгийг одоо Алис сонсоод байгсан. За тэнгууд өвгөн залгуулад ерөнхийдөө би бүх зүйлийг харахгүй байгаа ч гэсэн ерөнхийдөө өнгөрч дууссан амьдралаа бол аягүй сайн мэддэг. Тэгээ миний өнөөдрийн хүртэл одоо тод байдаг. Тэр тусмаа чиний ээжийн царай бол миний одоо тод байдгаа гэж хэлсэн. За энэ үгийг сонсоод Алис маш ихээр гайхсан. За тэгээ гайхаад та миний ээж яа танд ингэж хэлсэн. Тэгэхээр бол яг мөнгөтэй дүүртэй цагтаа цалгиж явж байхад хүүхдүүдэд харуулах гээд чиний ээжийг би бас одоо тэгээ өөрхөн гэр орондоо ингэж ажилуулдаг байсан. Тухайн би 50 настай байсан. Тэгээд яг хуу танай ээжтэй дотны харилцаанд ордог байсныг минь одоо тэ миний эхнэр болон дөрөв хүүхдийн ээж мэдсэн учраас танай ээжийг одоо манад одоо ажиллах ямарч боломжгүй болгоод одоо ингээд хөөгөөд явуулж исэн байдгийм аа. Тэгээд энэ зүйлээс болоод танай ээж асар их гомдоо тэгээд ахиж надад хобоорхгүй тэр чигээр алга болсон. Тэгээд алга болсны дараа тэ чи төрсөн төрөө чамайг удаагүй байхад тэгээд ээж чинь би энэ өвдөө тэ сүүлдээ чи асамжийн газар орсон гэдгийг би сүүлд олж мэдсэн. Чамайг 17 нас хүрэх үед чинь би мэдсэн. Тэгээд 17 нас хүрсний чинь үед би тэр зүйлийг мэдчихээ тухайн үедээ чамд очиод би чиний төрсөн эцгээ гэж хэлэх одоо ямар ч тэ ёс зүйн болон эрүүл мэндийн одоо тэ өөр олон хүчин зүйлийн шалтгаанаар би бол хийж чадаагүй. Өдөө олон жил чамайг хажуудаа байсан зааж сургасан одоо энэ үйл ажиллагаанууд маань цэвэр дарга гэхээсээ цэвэр эцэг хүний үүрэг оройтсон ч гэсэн тэ энэ бүх зүйлийг дамжуулах гэсэн аав хүний санаа оноо байсан шүү. Тэгээ энэ бүх зүйлийг чиний загламаас ээж мэдж байгаа. Тэгээд танай ээжийг манахаас явсан дараа удахгүй зүтгэр эцтэй явж байхад одоо тэ одоо миний найз
нөлөөтэй энэ одоо тий залмаас ээж чинь бол анзаараад тэгээд таны ээжтэй уулзаж ярихад бол яа харахгүй одоо тий надаас жирэмсэн болоод тэгээд ингээд тэр бүх зүйлээсээ тий стресстэй тэгээд ингээд ямар ч байсан чамайг төрүүлэхээр шийдээд ингээд төрүүлсэн. Тэгээд чамайг төрснийг бол одоо манай залмасан тэгээд танаа залмаас ээж чинь бол мэдчихсэн чам төрхөөс чинь хойш ерөөсөө асамжийн газар очтол чинь чамайг ерөөдөө холоос ингэж ажиглаж исэн байдаг. Тэгээ 17 нас хүрэхэд чинь надад энэ тухай хэлээд тэгээ бид хоёр ярилцаад чамайг ингээд гэртээ азарсан. Азараад чамд хамгийн өндөр цалин хамгийн өндөр хамгаалал бүх зүйлийг тавьсан. Бүх юм чинь цаанаас юм учиртай байсан. Чи бол яг харахгүй миний охин. Тэгээд миний охин учраас миний эд хөрөнгө одоо энэ бүх зүйлүүдээс бас хүртэх хэрэгтэй. Дээрээс нь чамд дээр чинь юм те дөрвөн одоо ах эгч бас байдаг гэдгийг бас мэдүүлэх гэж өнөөдөр одоо энэ бүх зүйлийг хийлээ гэдэг үгийг хэлсэн. За Алис гэдэг охин энэ бүх зүйлийг сонсоод толгоо нэргээ те үнэхээр бүр хийх үггүй болсон. Тэгээ өөрөө сэтгэл нь тайвшраад баахан уйл тэмрэлдэж дуусныхан дээр бол хэлсэн байдаг. Би таныг те ягаад ч юм зэн сөнгөөр өөрийнхөө аа байгаасаа эсвэл аавны нэм шиг тэгээ сандаг байсан. Тэгээ энэ бүх мэдрэмжүүд мань худлаа зүйл биш байсан байна. Та яа харахгүй миний аав муу юм байна. Тантай төстэй ижил шинийн тэмдэг те одоо биеийнхаа зүс царай гаргаж байгаа характер энэ төр бол надад адилхан байдгаа. Тэгээ энэ бүх зүйлүүд магадгүй давхцал бах энэ хувь тавилан байх гэж боддог байсан. Гэтэл та бүдээрээ те эцэг үрийн бас тодорхой хэмжээний генетикийн холбоотой байсан юм гэдэг би үнэхээр баярлж гин гэж бол хэлсэн ба. Яг тэгэхээр тань шиг аавтай байна гэдэг надад хувьд бол үнэхээр нэг төрлийн хэрэг гэж одоо хэлсэн. За ингээд Алис өөрийнхөө аавтай тавиралтай дараас нь одоо нөгөө дөрвөн ах トゥ нар бүгдийг нь оруулаад энэ бүх зүйлийг нь өмгөөлөгч одоо тий тайлбарж генетикийн шинжилгээ болон одоо Алисын охины тий амьдралд туулсан бүх зүйлийг бол ярьсан. За энэ зүйлийг сонсоод одоо ах トゥ нар нь одоо өөрсдийнхөө Алисыг 13 жил ажиллаж явах үеинд ил далд янз янзын тий шоглоонтой, хоржоонтой, новшин ааш авир бол гаргаж ирсэн. Тэр бүх зүйлдээ иччихсэн байгаа. Ягаад тэгэхээр яхаарахгүй өөрсдийнх нь одоо мах цусны дасархаа буюу нэг эцэгтэй айлын одоо 5 хүүхэд гэдгийг мэдээд бүгд бол ичсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө баян хүн байна гэдэг мөнгө төр материалаас гадна бас сэтгэл санаа, оюун ухаан, хүнтэй харьцах чадвар дээр бас их баян чинээлэг одоо тийм мундаг байх хэрэгтэй тийм үйл явдал болж байна. Тэгээд ямар ч байсан Америкийг донслогсон энэ түүх олон хүнд тэр зам олон хүний хүнтэй харьцах өөрөөсөө доод тушаалын хүмүүстэй тий харьцах арга ажиллагаа зааварчилгааг өгсөн маш том хэмжээний бас гоё түүх болж үлдсэн байдаг. За ингээд манай гоё түүхүүд цуглаа байнга сонсож орж гараад дардаг барьдаг бүх юмаа дардаг мөн цай кофений хандыг байнга явуулдаг тий хүмүүстэй бол үнэхээр их баярлаа. Тэгээд тун удахгүй гоё түүх маань үргэлжлүүлээд нэг иймэрхүү хүнд хэрэгтэй эерэг позитив түүхүүдийг одоо төлхөө оруулаад явнаа. Тэгээд та бүхэн орж гараад гоё түүхтэйгээ хамт байгаарай.